Насан туршийн боловсрол гэж юу вэ? Бүх насны иргэдэд амьдрах ухаан, гэр бүл, гоо зүй, ёс суртахуун, шинжлэх ухаан, иргэний боловсролыг албан болон албан бус хэлбэрээр эзэмшүүлэх үйл ажиллагааг хэлнэ. Мөн хилийн чанадад байгаа Монгол иргэдийн хүүхэд, хүнд болон хэвтэрт байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд, тодорхой шалтгааны улмаас сургууль завсардсан хүүхэд, сургуулийн насандаа боловсрол эзэмшиж чадаагүй насанд хүрэгч, сүм хийдэд шавилан сууж байгаа лам хүүхдэд бага болон суурь бүрэн дунд боловсрол нөхөн эзэмшүүлнэ. Насан туршийн боловсролын үйлчилгээ ямар хэлбэртэй байдаг вэ? Бид насан туршийн боловсролыг танхимын, зайны, гэрийн болон ажлын байран дээрх сургалт үйл ажиллагаа байдлаар эзэмшүүлнэ. Насан туршийн боловсролын үйлчилгээг хэн зохион байгуулдаг вэ? Монгол улсын хэмжээнд нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн төвд насан туршийн боловсролын төв бүх суманд насан туршийн боловсролын багш ажиллаж байна. Мөн боловсрол соёл, шинжлэх ухаан, спортын яамны харьяа насан туршийн боловсролын үндэсний төв үйл ажиллагаа явуулж байна. Бид хэнтэй хамтран ажилладаг вэ? Бид насан туршийн боловсролыг эрүүл мэнд, хөдөлмөр, нийгэм хамгаалал, соёл, эдийн засаг, хууль эрх зүй, гадаад харилцаа, хэвлэл мэдээлэл, байгаль орчин зэрэг салбарын төр, иргэний нийгэм, олон улсын байгууллага, иргэдтэй хамтран зохион байгуулдаг. Насан туршийн боловсролын алсын хараа юу вэ? Иргэн бүр сайхан амьдрахын тулд тасралтгүй суралцаж болдог. Сурсан зүйл нь үнэлэгдэн амьдралын чанарыг бодитойгоор дээшлүүлдэг. Боловсролоор дамжуулан нийгмийг бүхэлд нь соён гэгээрүүлэх боломж Монголын нийгэмд бүрдэх болно. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Багш нар өнөөдөр та бүхэндээ 2 3 дугаар ангийн төвшинд монгол хэл бичгийн хичээлийг холимог бүлгийн аргаар заах болно. Бидний өнөөдрийн хичээлд нэгэн зочин хүрэлцэн ирсэн билээ. Манай зочин та бүхэнд нэгэн оньсого таалгахаар бэлдэж ирсэн гэнэ шүү. Хүүхдүүд ээ, дэлгэцэнд анхаарлаа хандуулаад уншъя. Ямар оньсого юм бол оо? Бутны цаанаас бултгас, дэрсний цаанаас дэлтгэс. Тэр юу вэ? Оньсогынхоо хариуг таацгаасан уу, хүүхдүүд ээ? Зүйтэй. Тэр бол туулай байсан байх нь шүү дээ, хүүхдүүд ээ. За, наашаа анхааръя. Туулай яаж байна вэ, хүүхдүүд ээ? Эхний зурган дээр. За, дараагийн зурган дээр юу вэ? Гэх мэтчлэнгээр зургийг дарааллаар нь сайн ажиглаарай, хүүхдүүд ээ. Дараалсан дөрвөн зургийн доор байгаа асуултуудыг багшийгаа дагаад уншаарай. Туулайн бүжин юу тарьсан бэ? Цэцэг хэрхэн ургасан байна вэ? Гуравдугаар асуулт. Хулганы гөлчгий ирээд цэцгийг таслах гэв. Туулай түүнд юу гэж хэлсэн бэ? Улаан цэцэг баярлан ганхав. Түүнийг харсан амьтдын зулзага баясан бүжиглэв. Цэцгийг ямар ямар амьтдын зулзага сонирхсон бэ гэсэн асуултууд байна, тийм үү? За, тэгэхээр хүүхдүүд ээ, одоо дэвтрээ гаргаад дэвтэр дээрээ хичээлийнхээ гарчгийг бичье. Багш нь самбарт хамт бичлээ. За, гарчгаа тавьсан бол манай хүүхдүүд дэвтэр дээрээ саяны багшийнхаа уншсан гурван асуултыг. Номноос олдсон тийм үү? Сурах бичгийн 73 дугаар тал дээр байгаа биз? За, сурах бичиг дээр байгаа асуултанд хариулж дэвтэртээ бичих. Бичихдээ хүүхдүүдээ эхний зургийн дор байгаа асуултанд хариулахдаа асуултаа бичилгүүгээр зөвхөн хариултаа А гэж байгаад бичихнэ. А дараагийн мөрөнд хоёр дахь зургийн асуултны хариултыг Б гэж байгаад бичихнэ. Гэх мэтчлэнгээр зөвхөн хариултаа бичих юм шүү. За, хоёрдугаар ангийнхныг энэ даалгавраа гүйцэтгэж байх хооронд гуравдугаар ангийнхан маань багш руугаа анхаарлаа хандуулаарай. За хүүхдүүд ээ, багшийн өмнө юу байна вэ? Сайн ажигла даа. Урд өмнө та бүхэн ийм зүйл харж байсан уу? Энэ бол уур нүдүүр гэдэг зүйлс байх нь тийм үү? За, энэ доод талын савыг уур гэдэг юм байна. Өнөөдрийн хичээлийн сэдэв нүдүүрийн дуу. 3 дугаар ангийн суралцагсад маань сурах бичгийнхаа 95 дугаар талыг гаргаад багштайгаа хамт эхээ уншицгаая. Эхийг уншихын өмнө багш нь та нартаа нэг зүйл анхааруулъя. Унших явцад нь эх дотор өөрт нь ойлгомжгүй үгс байвал эдгээр үгсийнхаа доогуур зурж харандаагаараа тэмдэглэгээ хийгээд яваад байгаарай хүүхдүүд ээ. Нүдүүрийн дуу. Монгол ахуйгаас хэчнээн төсөөлснөө ижийтэйгээ золгохоор ирэхдээ л мэдэв. Намайг өндийх зур. Ээж нь хүүгээ сэрэхгүй гэж их л аяархан нүдсэн юмсан гэж гэмшингүй өгүүлээд энэ муу уур нүдүүр хоёр чанга дуутай гэдэг нь гэж амандаа өглөөв. Ээжээ, манай энд уур нүдүүртэй айл олон уу? За да, бид мэтийн хөгшчүүлдэл байхаас залуу айлд болж ховор доо. Дэлгүүрт төмөр уур нүдүүр зөндөө л байдаг шүү дээ. Ямар юмных нь уур гэдэг юм. Хүнд зай муутай дуу нь хүртэл чол чол гээд нэг л. Дуу ямар хамаатай байна? Шш, хүү минь, бидний бага залуу байхад тэдний уур сайхан дуутай, эдний уур сайхан хэвтэй гээл ярилцах. Айлын эзэгтэй нар бусдаас эрт цайгаа нүдэх гэж битүүхэндээ өрсөлддөг байлаа шүү дээ. Тэр чинээгээрээ ч эрт босдог, ажлаа амжуулдаг байлаа. Цайг заавал нүдэж яадаг юм. Холтлоо л хийчвэл. Яалаа гэж нүдсэн цай ааг сайтай тэгээд ч ариун байдаг юм. Бид ч бас уур нүдүүрээ орхих нь дээ. Ай хөөрхий нүдүүрийн дуу гэж. Хүүхдүүд ээ. Зохиолыг сайн ойлгохын тулд тэмдэглэсэн үгийнхаа утгыг тайлбарлая. Нэгдүгээрт тэр үгийнхээ ойр орчмын үг өгүүлбэрийг дахин анхааралтай уншъя. Багш нь дэлгэцэн дээр гарсан эхийн тайлбар шаардсан гэж үзсэн үгнүүдээ тод өнгөөр ялгаж харууллаа. За, хоёрдугаарт үгийн утгыг өөрийнхөө ойлгосноор бичээд үзье. За, гуравдугаар ангийнхан маань дэвтрээ дэлгээд дэвтэр дээрээ гарчгаа тавина. Нүдүүрийн дуу. Ингээд дадлага ажил руугаа орцгооё. Түрүүн унших явцдаа хүүхдүүд ээ өөртөө ойлгомжгүй санагдсан үгсийг тэмдэглэсэн тийм үү? А багш нь та нарт ойлгомжгүй байж магадгүй долоон үгийг энд бэлдэж харууллаа. Эдгээр үгс чиний бодлоор ямар утгатай юм бол? За, дэвтэртээ бичицгээгээрэй. Энэ хооронд нь хоёрдугаар ангийнханд өгсөн даалгавраа багш нь эргэж сануулъя. Хоёрдугаар ангийнхан маань Туулаан бөжин юу тарьсан бэ? Цэцгийн үр тарьсан байна. За, цэцэг хэрхэн ургасан байна вэ? Цэцэг сайхан ургасан байна. За, 3 дугаар зургийг ажиглая. Хулгана нэг өчгөн ирээд цэцгийг таслах гэв. Туулай түүнд юу гэж хэлсэн бэ? Юу гэж хэлсэн гэж бодож байна хүүхдүүд ээ? Дөрөв дэх асуултын хариултын тухайд зурган дээр байгаа амьтад цэцгийг сонирхсон. Ямар ямар амьтад байсан бэ? За, үүнтэй холбоотой дасгал ажил бүгдээрээ ажиллацгаая. Дөрөв дэх зурган дээр гарсан амьтдыг зулзагатай нь холбох ийм дасгал ажил хийцгээе. Зөв харгалзуулах юм та нар минь. Балын харандаагаараа сурах бичиг дээр байгаа амьтдыг зулзагануудтай нь холбох юм. За, сайн бодож байгаад холбоорой хүүхдүүд ээ. За, манай хүүхдүүд холбоод дууссан байх тийм үү? За, тэгвэл хамгийн түрүүнд туулайн юу билээ? Бүжин. Үнэгний гавар. Зарааны бөөдий, хулганы гөлчгий, чонын бэлтрэг, хэрэмний хоролдой. Үйл явдлынхаа талаар бүгдээрээ 4-өөс 6 өгүүлбэрт багтаагаад богино эх зохиож бичицгээе. За, 3 дугаар ангийнхан багшийнхаа урьдчилж бэлдсэн 7 үгийн утгыг өөрийнхөөрөө тайлбарласан тийм үү? Тайлбарлаа зогсохгүй дэвтэртээ биччихсэн байгаа. За, та нарын хариулт үүнтэй төстэй байгаа байх аа гэж тод багш нь дараах хариултыг харуулъя. Жишээлбэл, төсөөрөх, мартах, уур нүдүр, юм хийж нүдэж нунтаг болгодог сав. Хөгшчүүл, настай хүн гэсэн утгатай байж болох юм тийм ээ. За, 3 дугаар асуулт. Энэ үгийнхээ утгыг толь бичгээс олж үзээд өөрийнхөө бичсэнтэй харьцуулцгаая. Багш нь эх сурвалжаа яа цэвлийн толь бичгээс авсан болно. Ингээд үгийнхээ утгыг мэдсэн бол үгээ оролцуулаад өгүүлбэр зохиогоод үзье. Жишээ болгоод багш нь нэг өгүүлбэр зохиоё. Манай өвөөгийн уур нүдүр байдаг гэх мэтчлэнгээр одоо үлдсэн 6 үгээ өгүүлбэрт оруулаад дэвтэр дээрээ бичээрэй. Энэ хооронд багш нь 2 дугаар ангийнханд өгсөн даалгавраа шалгая. Багш нь дараах дөрвөн үгийг бэлдлээ. Багш нь дараах дөрвөн үгийг бэлдэж ирсэн байгаа. Тэгэхээр бүгдээрээ самбар дээр байгаа дөрвөн үг рүү анхаарлаа хандуулъя. За, багштайгаа зэрэг уншаарай. Бүжингийн хулганы цэцгийг хоролдойн. Дахиад уншъя. Бүжингийн хулганы цэцгийг хоролдойн. За, одоо өөрсдөө уншицгаая. Уншсан үгээ дэвтэртээ бичих юм. Хүүхдүүд ээ, саяны дөрвөн үгээс зөвхөн эхний хоёр үгийг дэвтэр дээрээ бичээд үз дээ. Ямар үгс байлаа? Зүйтэй. Бүжингийн. А хоёр дахь үг нь юу вэ? Хулганы. Гаргацтай гол нь зөв бичих ёстой тийм ээ. За, бичсэн үү? Нүдэлсэн үгээ хэр зөв бичсэн эсэхээ тааруулж харъя. Нүдлэх явцдаа бид юуг анзаарах байсан? Бүжин гэдэг үгэнд харьяалахын тийн ялгалын ийн нөхцөлийг залгахад ямар өөрчлөлт гарсан бэ гэдгийг анзаарсан бол энэ үгийг бичихдээ лав алдаагүй байх тийм үү хүүхдүүд ээ. Дараа нь хулгана гэдэг үгэн дээр ямар дүрмийг анзаарах ёстой билээ? Эгшгээр төгссөн үгэнд урд эгшгээр эхэлсэн залгавар залгахаар яах ёстой? Нүдлэх явцдаа энэ мэтчлэн дүрмүүдэд анхаарах нь байна. За, манай 3 дугаар ангийнхан өгүүлбэрээ зохиочихсон байх, тийм үү? Сайн байна, хүүхдүүд ээ. За, дараагийнхаа дасгалд орцгооё. Зохиолыг ойлгохын тулд шалтгааныг ярилцъя. Нэгдүгээрт, ээж хүү хоёрын яриа хэдийд болсныг ямар үг өгүүлбэрээс мэдэж болох вэ? Яагаад? Зохиол руугаа буцаад оръё. Хамгийн эхний өгүүлбэрийг санаж байна уу, хүүхдүүд ээ? Энд ижийтэйгээ золгохоор ирэхдээ л мэдэв гэвчсэн байна, тийм үү? Ижийдээ золгохоор очисон гэж бодохоор магадгүй энэ хавар болсон үйл явдал байж болох уу? Эсвэл бүр өөр улиралд болсон байж болох юм, тийм ээ? За, цааш нь. Энэ муу уур нүдүр хоёр уу гэж хэлсний учрыг юу гэж бодож байна? Дараагийн хоёр асуултыг та нарт үлдээлээ. Гэрийнхэнтэйгээ энэ тухай ярилцаарай. Хоёрдугаар ангийнхан маань өнөөдрийн хичээл дээр зургаар эх зохиох чадвар эзэмшлээ, тийм үү? За, үүнээс гадна ямар амьтны үр төлийг юу гэж нэрлэдэг вэ гэдгийг мэдэж авлаа. Зургаар эх зохиохдоо эхийн бүтцээ бид нар мартаагүй, тийм үү? Энэ зурган эхийн эхлэл хэсэг нь хаана байсан бэ гэхээр хамгийн эхний зурагт хамаарах хэсэг байж, тийм үү? А харин гол хэсэг нь 2 3 дахь зурган дээр гарсан үйл явдал. Төгсгөл хэсэг нь хамгийн сүүлийн зурган дээр гарч байгаа үйл явдлаар төсөөлөгдөх нь. Одоо багш нь гэрийн даалгавраа өгье. За, одоо 3 дугаар ангийнхны даалгавар. Энэ зохиолоор бидэнд юу сургамжилсныг яаж мэдэх вэ? Өгүүлэгт гарч байгаа баатруудын үйл хөдлөлийг ялган бичье. Ялган бичсэн үйл хөдлөлөөс хэлж байгаа санааг ойлгож ярилцъя. 3 дахь асуулт. Ярилцсанаа эргэцүүлэн бодож чухал зүйлийг тэмдэглэж бичье. Хичээл зааж байгаа багш нарынхаа өгсөн даалгаврыг заавал тогтмол хийж гүйцэтгэж байгаарай гэж захисан юм. Хичээлдээ анхааралтай оролцож хамтран суралцсан хүүхэд багачууддаа баярлалаа.